Dame la ciencia. Намайкар их нээс нэглэн мөнгө гэдэг амархан болохоор дансаа тэрхэн гэсэн чилийн дотор тэтий дээрээс мөнгө би шийдлэн тэвчээр цаагаа төлөө чи хамаа майчин дээсэн дөнгөж ирлээ би скиглээ шаалгаад эдэн мөртөг олбоо тэнэг үгээр бүтэн дээр наалам нэг флоу урдны замдар хойцон гэж чихэн заалаа гэсэн чангалт хөөбөн үнээс илүүгээ дүргийг даалдаг хамаа яадаг үлээ бараг сонсд хүмүүс чи чи бараг гоод юм байж дээ үнээс илүү явуусан удаамаа каара шээжтэй заца хамаа бэ би ямар тэтий хэчин үштээ тэтий хаандий дарчаваад зүгээр бүгдийн бод хамаагүй намайг даагадгүй замдаа таарсан саад болгоныг би даавадгүй чамаг хармаагүй гэтээ мөө санаагүй ч харман унтарсан байна одоо замаас зайлаад үг хонгор мэн Дэше ууник сонсо далмаргүй болоогүй би салтай руучин гिचээ хэрэггүй билгчээ тэрэгтэй үди хүртэл энэ зэрэгтэй номер нэг байснач мэдсэнгүй үнээс цаашаа үнхээр тэтсэнгүй мэдсэн бүр намайг сонсоод хэлсэн бүр чатураас минь суралцсан гээд холливуудээс ирсэн хүнд монгол хэлний трэш гаруудыг сонсохоосоо эцэн тул би ди айли шүтрээ сонсоод явж идэхүү та нар төр Тэний дараа чимээ өгөөд зарчин хийгээл чам өгөөд үнцэн амдарсаад үнцэн бээр хөгжин байхад бүсэн хэрэггүй дээ хамаагүй дээ Зата шаас юма Иргэн дарин дүрэн бүсэ дэдэг яахс юма Биш өрөө холон дүрэ дэдэг даас юма Тэгээ мэдээ жорэ үнцэн дэдэ яас юма Тэмээ би яас юма Дүрсэн байж дээ чи дамаа